технологи хариуцсан захирал Тэнүү. Дээр зурж байгааг яс уншаад үгэй. Эрүүл мэндийн даатгалыг хүртээмжтэй болохын тулд өртгийг бууруулах төлбөрийг дарамтгүй байдлаар шийдвэрлэхээр боломжуудыг ухаалаг гар утасны аппликейшнээр дамжуулан олоход хамтарч ажилланаа. Манай Artcoin иншур дээр орж байгаа гэсэн үг. Artcoin-оор даатгалын бүтээгдэхүүн авах боломжийг нээж өгч байгаа. Одоо бол иншур дээр манай арт даатгалын бүтээгдэхүүнд орцсон байгаа. Иншур апаараа манай арт даатгалын бүтээгдэхүүн авах боломжтой болж байгаа. Тэгээд иншуртэй хамтарч ажиллах болсондоо баярлалаа. За тэгээд ардынхандаа бас баярлалаа. Тэгээд бүх одоо нөгөө лоялти орнууд орж ирж байгаа корпорациуд одоо ингээд дэмжиж хэрэглэгчийнхээ эрүүл мэндийг хамгаалах одоо энэ зүйлсд та нэгдээд явж байгааханд ардынхандаа бас дахиад баярлалаа гэж хэлье. За та бүхэнд баярлалаа. Дараагийн санамж бичиг Тайцна Тэнгэр Коп Монголиа хоршооны дарга Их Баяр MEC Partners компани буюу Art Shop-ын захирал Зол Заяа нарыг урьж байна. Та бүхэндээ өдрийн мэнд төргий. Өөрийнхөө амралтын цаг завыг зарцуулаад энэ эдийн засгийн том форумд хүрэлцэн ирсэн та бүхэндээ бас талархал илэрхийлье. Тэгээд юуны өмнө бас энэ ямар төрлийн гэрээндээр бид гарын үсэг зураад байгаа вэ гэдгийг тайлбарлаж өгөх нь зөв байх гэж бодож байна. За Тэнгэри Коп Монголиа хоршоо буюу Монголын топ брэндүүдийн одоо үйлдвэрлэж байгаа брэндүүдийн нэгдэл үүссэн байгаа. Тэд маань болохоор Коп Монголиа гэд зөвхөн Монгол үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүний дэлгүүрийг нэг ажилуулж байгаа. За Art Shop-ийн хувьд бол эдгээр брэндүүдийн онлайн платформ буюу Монгол улс 21 аймаг 330 сумд хүргэх хамгийн гол одоо сувг нь болж ажиллахаар болсон байгаамаа. Тэгээд энэхүү үйл ажиллагаагаа бид нэр баталгаажуулж гар үсгээ зураад биенийхээ үйл ажиллагааг дэмжиж ажиллана гэдгээ илэрхийлж байгаа юм. За. За, Тайцна Улаанбаатар хотын худалдааны танхимын ерөнхийлөгч Ган Хуяг таны гүрж байна. Мөн Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерөнхийлөгч Амар Төвшин, CEO клубын ерөнхийлөгч Ган Зөрг
та бүхнийг энэ дэр дээр өрч байна. За хуралд өнөөдөр амралтын өдрөө зарцуулаад бидэнтэй хамт байгаа та бүгдэд дахиад талархал илэрхийлье. Өнөөдөр CEO Club Монголын худалдаа Улаанбаатар хотын худалдааны танхим үндэснийх одоо гол дээвэр байгууллага болох үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимтайгаа хамтарч ажиллах болсон энэ гэрээг байгуулж байгаа. Тэгээд бид нар энэ гэрээг үнэхээр их өндөр ач холбогдол өгж зурж байгаа. Энийний дараа бол бизнесийн төлөөний байгууллагууд бизнесийн нийтлэг эрх ашигыг хамгаалах үйлсээ тэрхий яаж ажиллах талаар төртөө бодлогод нь нөлөөлөх ямар арга хэрэгслүүд байдгийг тэр талаар бол дэлгэрэнгүй ярилцах болно. Тэгээд би микрофоныг үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга Амар Төвшин шилжүүлмээр байна. Гэрээний талаар өөрөө бодлыг хэлээч. За баярлалаа. За бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бидний сонгосон тохиолцооны дагуу бид хувийн өвчлөл дээр тулгуурлаж хөгжинэ. Тэгэхээр хувийн өвчлөлийн хөгжлийг бий болгоно гэдэг маань энэ хөрөнгө оруулалтыг хамгаалах хэвээр, энэ зах зээлийг хамгаалах хэвээр. Энийг энэ салбарт ажиллаж байгаа, энэ салбарт орж эхлэж байгаа хүн бүгд нийлж хийх учиртай. За өнөөдөр нэг Монгол улс нэг ойролцоогоор 16 мянган төрийн бас байгуулга байдаг юм статистик байна. Энийн 8 мянган нь бодиттой үйл ажиллагаа явуулдаг. Зөвхөн хүнсний салбарт гэхэд 200 төрийн бас байгуулга байдаг юм байна л да. Тэгвэл олдвол үлдэхийн зовлон ихчээр төрийн шийдвэрт хинч өөрийнхөө бодлого зорилтоо тусгуулж чаддаггүй. Ягаад гэвэл 200 байдаг учраас ингээд тойрч нэг юмыг олон талаас нь ярьсараг сүулдэ төрийн шийдвэр гаргахч нь хинийхэн ч үгийг сонсдоггүй. Зөв өнөөдөр Монголд яг бизнесийг эрх ашигыг хамгаалах, төрд бодлогын өмгөөл үзүүлэх одоо хөрөнгө оруулалтыг хамгаалахын үндсэн зорилготой ажилдаг томоохон 5-6 төрийн бас байгуулга байгаа. За энэ дотор яг өөрийн бие даасан хуультай Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Улаанбаатар хотын бизнес эрхлэгчдийн эрх ашиг хамгаалж байгаа Улаанбаатар хотын худалдааны танхим, томоохон бизнес эрхлэгчдийн эрх ашиг хамгаалагч CEO Club, за гадны хөрөнгө оруулалттай компаниудыг үйл ажиллагааг нь бас нэгтгэж ажиллаж байгаа Business Council of Mongolia байгаа. За дээрэс нь олон улсын эмгтээ бизнес эрхлэгчдийн танхим гэдэг ингээд бид 6 ер нь цаашдаа нийлж ажиллах зүйтэй юм байна. Бодлого стратеги нэг болгоё. А тэгээд төрд бас үгээ зөв хөргий. Бизнесийн орчны судалгаагаа бид өөрсдөө хий, төрөөр өөрсдийнхөө тэр орчноо зөв болох шийдвэрийг гаргуулъя гэдэг утгаараа нэгдэж байгаамаа. Тэгээ энэ хүү арга хэмжээ нь өнөөдөр ингээд юм сайхан одоо бэлэг дэмбрэлтэй өнөөдөр ингээд энэ хүү нэгдлийн маань одоо эхлэл тавигдаж бид хамтдаа Монголынхоо бизнесийн орчныг сайжруулах, хамтдаа Монгол улсаа хөгжүүлэхийн төлөө энэ алхмыг эхлүүлж байгаамаа гэдэг ингээд бас та бүхэндээ баярлалаа, амжилт хүсье. Та бүхний хамтын ажиллагаанд амжилт хүсье. Хамгаа сайртай хүнийхээ төлөө би юу хийж чадах вэ? Алаг бяцхан үрээ би яаж хамгаалж чадах вэ? Хайр гэдэг хамгийн нандин үг, халамж гэдэг хамгийн зөөлөн үүрэгтэй нийлээд амьдрал болтгоо. Тэгвэл хайр халамжийн минь нэгэхэн хэсэг нь гэр бүлийнхээ эрүүл мэндийг хамгаалах даатгал болго. Хамгийн бүхнийхээ төлөө, ирээдүйнхээ төлөө инсүрийг нээ. Монголын эрүүл мэндийн даатгалын бүх компаниуд инсүрт нэгдлээ. Даатгал бол дархлаа. Инсүрт даатгуулцгаая. Таны бизнес татвар шимтгэлийн хүнд ачааг өгч явна уу? Тэмүүл таны ачааг
ухаалаг найдвартай хамт олон чинь хөнгөлөн. Харин бид ухаалаг аюулгүй интернетээр танай хамт олныг дэмжинэ. Энэ Vision-ы байгууллагын интернет. Сайн байна уу хүмүүс. Хаашд хүүдээ энэ захи очих өдрийн мэд хүргэе. Миний хүү Монгол улсынхаа дархан хөлийг нэр төртөө өөр хамгаалж алба сайн гүйцэтгэж байгаа үсттэй. Бид бүгд сайн байгаа. Дүүн хичээлдээ явж эрдэм номдоо шамдаад ах нар нь ажилдаа явж бас амьдрал суралцаад аав ээж хоёр нь ажиллаа хийцгээж өдр хоног урсгал ус шиг гялалзаад л өнгөрөх юм.